За, миний хувьд бол болохоор эрчим хүчний одоо хуулиудыг шинэчлэх ийм ажлын хэсгийн ахлагчаар бол ингээ ажиллаж байгаа. За, тэгээд эндээс ингээ ерөнхийдөө ажиглахад бол эрчим хүчний хуулиуд маш одоо сайжруулах ийм шаардлагатай харагдаж байгаа. Яагаад гэвэл 53% нь одоо өнгөрсөн хугацаанд бол ийм өөрчлөлт шинэчлэлд орсон. За, дээрээс нь ерөнхийдөө маш ерөнхий учраас зохицуулагдаагүй харилцаанууд бол энэ салбарт бол маш их байна. За, дээрээс нь ерөнхийдөө одоо энэ салбарт бол нэлээд олон асуудалтай тулгарсан хүмүүс бол маш их байгаа. Тэгэхээр хуулийн зохицуулалт биш, одоо журмаар зохицуулдаг асуудлууд нэлээд их байгаа. Тэгэхээр энэ бүгдийг цэгцлэхийн төлөө бол манай ажлын хэсэг бол ингээд нэлээд одоо эрчимтэй ажиллаж байгаа. Тэгээд эрчим хүчний одоо тухай хуулийг бол ирэх хаврын чуулганаар оруулж одоо шинэчлэлтийг бол оруулж батлуулна гэсэн ийм зорилготой бол ажиллаж байна. За, түүнээс гадна эрчим хүчний салбарын одоо засаглалыг сайжруулъя гэдэг дээр бол одоо Найдлаа гишүүн энэ асуудлыг ахлаад ажиллаж байгаа. За, түүнээс гадна энэ салбарын одоо мега төслүүдийг одоо санхүүжилт татах чиглэл дээр бол нэлээд төвлөрч ажиллая гэдэг энийг бол одоо Доржханд гишүүн өөрөө одоо ингээд ахлаад бол ингээд ажиллаж байгаа. За, тэгээд энэ хүрээнд бол зөвхөн одоо үнэ тарифын асуудал биш, одоо энэ гэх хууль эрх зүйн орчин гэх мэтчилэнгээр олон ажлуудыг хийж ээж энэ одоо салбар маань одоо төрүүж хөгжих ийм одоо боломж олончоо бол бүрднэ гэж ингэж үзэж байгаа.